Өнгөний тухай. Хэрэглэгчдийн худалдаа авалтанд өнгө маш чухал үр гүйцэтгэдэг. Өнгөний хувьд лангуун дээр өрөөстэй бусад бүтээгдэхүүнээс ялгарч байна уу гэдэг нь маш чухал байдаг. Өнгө нь улс орны соёл, зан заншлаас шалтгаалаад олон янзын утгыг илэрхийлдэг. За өрсөлдөгч бүтээгдэхүүнүүдийн өнгөтэй адилхан болчих вэ гэж шалгаж үзэх хэрэгтэй. Өнгө нь бэлэгдлээс гадна үнтээлэг, хямдхан харагддаг, бас өөрийн гэсэн утга илэрхийлэгддэг байдлыг та бүхэн бодолцох хэрэгтэй. Тухайлах юм бол цагаан өнгө гэхэд цэвэр цэмцгэр гинэн цайлган өөдрөг үзлийг илэрхийлдэг. Мөнгөлөг өнгө инх тайван төвчээрийг, ногоон өнгө тогтвортой байдлыг, шар өнгө ухаан, инновац, өөдрөг байдал, анхааруулга, шинэлэг байдлыг илэрхийлж байдаг. Алтлаг өнгө нь хүч чадал, тансаг байдлыг, улбар шар өнгө энергийг, улаан өнгө хүч чадал, хүсэл, ирмэлцлийг илэрхийлж байдаг. Чирнэлийн ягаан өнгө гэхэд тансаг байдал, гашуудлыг, цэнхэр өнгө шудрах, үнэн, хамтаж байдал, хариуцлага, уламжлал илэрхийлж байдаг. Харин хар өнгө чимээгүй байдал, хүч чадал, дэгжин байдал болон гуниг, гутралын илэрхийлэл болдог. За одоо өнгөний хүч гэдэг дээр илүү дэлгэрүүлээ тайлбарлая. За тэгэхээр савбагла буудлын өнгөн дээр чухал ач холбогдол өгж ажиллахын гол зорилго бол хэрэглэгчийн анхаарлыг татах, хэрэглэгчид анхны мэдрэмжийг өгөх гэдэг ийм гол зорилготой байх нь байна. Тэгэхээр зураг дээр энэ угаалгын нундгуудыг харж гин лангуун дээр хүртэл өргөцсөн байх нь аяндаа тэр тэнд байна гэд хэрвээ танил болцсон брендинг хүч сайтай энэ тайдын өнгө өөрөө ийм оранж улбар шар өнгө маш хүмүүсийн анхаарал ой тоон тогтцсон бол шууд нөгөө бүтээгдэхүүн маань тэнд байгаа юм байна. За эргэхдээ тэндээс авъя гэд бараг хажуугаар нь өнгөрөхдөө шууд анзаардаг. Ийм өнгө гэдэг өөрөө ийм хүчтэй байна. За өөр нэг жишээг харъя. Монголынхоо жишээг харъя. За сүү компани сүү байна, дээд сүү байна, миний Монголын сүү байна. За Апогийн сүү, Монпрешийн сүү гэд дөрвөн ийм топ үндэсний сүүний үйлдвэрүүдийн жишээ зургийг харуулж байна. За энэ савбагла буудлууд дээр бүгд адилхан ийм хөх өнгө аваад байгаа биз. За тэгэхээр магадгүй энэ маркетрууд нь бодоод энэ сүүг ер нь бол ийм цагаан сүүг сүүний цацал өргөх гэдэг юмтай улбаалж цагаан сүү, цэнхэр тэнгэр гэдэг утгаар энэ Монголын сүүний үйлдвэрүүд дандаа юм цэнхэр цагаан өнгө аваад байгаа байх магадaltaй юм. Тэгэхээр яг хөө миний гол хэлэх гээд байгаа зүйл бол яг энэ бүтээгдэхүүн бүгдээрээ цагаан болон цэнхэр өнгөтэй. За гэтэл яг энэ сүүнүүдийг харж байгаа та нар сонголт хий гэвэл аль сүүгийг сонгох вэ? За миний хувьд бол миний Монголын сүү гэдэг бүтээгдэхүүнийг хамгийн ихлээр сонгодог байсан. Гэтэл сүүлд манай ээж болохоор дээд сүүгийг аваарай гэдэг ийм даалгавартай. Тэгэхээр энэний цаана юу хэлж ийнэ гэхээр савбагла буудлын өнгө хэдийгээр ялгарл байхгүй ч гэсэн цаана брендинг хүч гэдэг айгүй чухал юм байна. Тэгэхээр савбагла буудал гэдэг бол хамгийн эхний хэсэгдэр зах зээл дөнгөж танигдах дээр их ач холбогдолтойгоор өнгө хүчтэй орж ирж байгаа мөртлөө тэр брендинг хүч гэдэг бий болоод эхлэхээр тухайн бүтээгдэхүүн өөрөө сонголтонд нөлөөлөгдөд итгэл үнэмшил миний Монголын сүү бол яалтч байхгүй хуурай сүү ордоггүй гэсэн гэдэг брендийн өөр амлалт нөлөөлөөд сонголт хийгээд байна. За Монпрешийн сүүн дээр болохоор арай жаахан өөр өнгийн ногоон өнгө орж ирсэн байгаа биз. За энэ бүтээгдэхүүн бол бас ялгарж байна. Яг энэ ижил төстөө савбагла буудлууд дээрээ гэлээ хийдэж брендт нь болж хэрэгэлж үзсэн дасаж зансан бүтээгдэхүүнээсээ сонголт хийгээд идэг тал бий. За энийг яагаад ингэж хэлж байгаа вэ гэхээр ихэвчлэн жижиг дунд бизнесүүд бол маш өрсөлдөөнтэй том бизнесүүд орчихсон байгаа зах зээл дээр тоглогч болж орж ирж байгаа учраас бид яаж тэр хүчрхэг брэндүүд олон жилийн хүмүүсийн сэтгэлд хоногдсон бүтээгдэхүүнүүдэд зэрэгцэж орж ирэх юм бэ гэдгийг бодхоос өөр арга байхгүй байна. Тэгэхээр сүү компани энэ Апо Монпреш эдрийн сүүн дунд жишээ нь бид нэр сүү гаргах гэж байгаа бол зүгээр яг эдрийг дөөрөөгаад хийж болох уугүй юу гэдгийг бодох хэрэгтэй.
Яагаад гэвэл хүмүүс энэ сүүнүүдийг баг рефлексээрээ одоо бариад авдаг болчихсон байгаа. Тэгэхээр манай ялгарл яг юу байх юм бэ? Рефлексээрээ бариад авах гэжээтэл хажуу талд нь нүдэнд нь өртөх гэдэг ялгарл маш чухал болж ирэх нь шүү дээ. За тэгэхээр магадгүй зурагт үзүүлж байгаа ийм сүүний брэнд байна. За ямар ч цэнгэр өнгө байхгүй. За тэгээд энэ moo гэдэг брэнд юм л дээ дэлхийд бас нэлээд амжилт үзүүлсэн цабаглаа бодол. Тэгэхээр энэ ингээд харах юм бол нэг юм содон үсгтэй гэх энэ нь бол одоо үнэний дэлэн яг сүү сааж байгаа юм шиг ийм мэдрэмж өгж байгаа. Тэгэхээр яг ийм сав баглаа бодол жишээ нь саяны үзүүлсэн сүүнүүд донд гараад ирвэл хүн жоохон зог тусаж анхаарч харна. Тэгээд эн чи юу вэ гэд анзаарагдах нь. Тэгэхээр бид нар олон өрсөлдөгч бүтээгдэхүүн дунд орж ирэхэд бол яалтч байхгүй одоо ийм өөр ялгарл байх ёстой. Тэгээд одоо бусад сургалтууд дээр хийсэн өрсөлдөгчөө судлах ижил төстэй нэг бараан дотор ямар бараанууд дотор зарагдах юм бэ гэдгээ бодох гэдгийг ач холбогдлын. За дараагийн зураг дээр болохтой зэрэг юм үнэний харангуут үнэ санаанд орохоор тэгээд ямар ч цэнхэр өнгө цалилдсан ийм сүлж байгаа эдэр зураг дүрслэл байхгүй. Тэгсэн мөртлөө хэрвээ ийм сав баглаа бодол манай Монголын сүүний компаниудын дунд ороод ирвэл жишээлбэл анзаарагдах, анхаар татагдах, тэгээ хэдийгээр одоо сүлж байгаа зураг харагдахгүй ч гэсэн цаанаа шууд хараад ийм үнэ гэсэн мэдрэмж төрхөөр байгааз. Тэгэхээр ялгарл гэдэг зүйл дээр ингээд мэрэгжлийн хүмүүс ийм содон онцлогтойгоор ажиллаж байгаа. За тэгэхээр мэрэгжлийн баг маань хэрвээ танаа бүтээгдэхүүний өрсөлдөгчдийг сайн судлах юм бол хэрвээ та нар өөрсдөө ялгархыг зөвшөөрөх юм бол ийм шийдлүүдийг бол гаргаад ирнэ. За яагаад ялгархыг зөвшөөрөх юм бол гэж ярьж байгаа вэ гэхээр за Монголын дийлэх бизнесүүд явж яг адилхан юм хийдэг. Тэгээ янз бүрийн маркетингийн креатив баг эдэр ажиллуулчаад айгүй гоё ялгаралтай бүтээгдэхүүн гаргаад ирэхээр за бид нар өөрсдөө яг ингэгээд өөр айлын бүтээгдэхүүнийг баг дөөрөөгаад хийхдээ их дуртай байдаг. Тэгэхээр бизнес чинь өөрөө асар өрсөлдөөнтэй зах зээлд орж байгаа учраас ялангуяа жижиг дунд бизнесүүд ялгархаасаа битгий айгараа гэж хэлж байгаа. За өнгөний хүчин дээр бас дахиад нэг зураг үзүүлье. Жишээлбэл одоо өнгөөр ялгарч болноо. Өнгөөр ялгарах бас боломж байдгаа. Энийг та хэд өөрсдөө бүтээгдэхүүн дээр анхаараараа гэж жишээ шүү дээ. За энэ зурган дээр болохоор нөгөө үнэ мүнэ огт харагдахгүй мөртлөө уул гараад ирлээ. Өнгөнийх нь дүрсэн шал ондоо боллоо. Тэгээд яг одоо энэ одоо яг хөдөө нутгийн сүү энэ да гэж мэдээлэл мессеж өгөхөр ийм зураг байна. За тэгээд ингээд Монголынхоо сүүний одоо 4 том брендийн зурагтай ингээ харьцуулахад өөр нэг зураг яа. За энэ Монфрешийн сүүтэй ижил төстэй боломж бас арай жаахан ялгарч ирж байгаа бас нэг жишээ санааг үзүүлье. За энэ адилхан үнэ гаргасан байна. Гэхдээ нөгөө өрсөлдөгчдийн ижил төстэй цэнхэр өнгийг аваагүй байна. За тэгсэн мөртлөө илүү натурал одоо нэг юм угнаасаа л харангуут нэг юм хөдөө премдэр байгаа мэдрэмжийг өгсөн тэр нэг юм шон багайц тэр дүрслэл маань өөрөө шууд хүнд хөдөө нутаг гэсэн мэдрэмжийг төрүүлж байна. Тэгэхээр ингээд сапагла бодол төр жижигхэн зүйл өөрчлөгдөлтөл хүмүүст маш олон ийм мэдрэмж өгдөг. Тэр мэдрэмж маань өөрөө бусад өрсөлдөгч нараас ялгарч явах ёстой гэсэн үг. Тэгэхээр Монфрешийн сүү компани эднэр бол бас ингээд мэдээж концепц болон стратеги нь гаргаад хийсэн учраас бодод тунгаасан байгаа бах Монгол хүмүүсийн сэтгэл зүй гэж бас байгаа. Нөгөө сүүгээ сайхан цалилцаж сүлж байгааг л харж иж сүү мэдэрдэг. Ийм учраас энэ өгж байгаа мессежүүд нь одоо энэ дээр их төвлөрдөг байх гэж бодож байна. За өөр нэг жишээ хэлье. За энэ өнгөний хүч. За одоо манай энэ Монголын сүү дунд жишээлбэл энэ муурны зурагтаа энэ сүү гараад ирлээ гэж бодъё. Яг адилхан цэнхэр өнгөтэй, цагаан өнгөтэй тэгсэн мөртлөө бас өвөрмөц онцлогтой байгааз. Тэгэхээр харангуйтаа хүн бол муур сүүн дуртай байдаг. Энэ сүүний брэнд нэгэ шууд танигдчихээн. Гэхдээ энэ бол бүтээгдэхүүн дунд бол онцлог ялгаатай байна. За гэхдээ магадгүй ийм бүтээгдэхүүн бол манай Монголын зан сэтгэл зүйн онцлогт тохирохгүй байх магадaltaй. Тэгэхээр өнгө гэдэг зүйлийг сонгохдоо одоо хэрэглэгчийнхээ зан төлөв соёлыг бас судлах хэрэгтэй. Хэдийгээр бид нар муур сүүнд дуртай гэж мэдж байгаа ч гэсэн муураа сүүгээр хоолоод байдаг одоо амьдралын хөвшил
нөгөө амжиргааны төвшин өдр арай болоогүй байгаа учраас ийм сүү магадгүй анхаар татна. Гэхдээ бас сөрөг нөлөө үзүүлэх магадaltaй. За ийм мэт юмыг бас сайн нөгөө шийдлээ гаргаж байхдаа хүмүүс яаж хүлээж авч ийн эдэр гэдгийг нь онцлог харьцаж байгаа персонад зориулаад судлах ёстой юм. Яагаад персонад зориулаад гэж байгаа вэ гэхээр настай хүмүүс мэдээж одоо жишээлбэл муурны зурагтаа сүү хараад нэг тийм ойшоохгүй харин бүр сайхан юм цалилдсан сүүний зурагтаа сүүгээ сонгоод иж магадгүй. Гэтэл магадгүй залуу үе энэ сав баглаа бодол итгээд ганц би охин ч юм уу те залууд бол одоо энэ муур анхаарлын татна тэгээ яага болохгүй гэж энэ чарн сонирхолтой биш үү гэд авчих магадaltaй. Тэгэхээр сав баглаа бодлын шийдлийг хэрэглэгчийнхээ зан төлөвийн онцлогт зориулах ёстой юм.